За судалгааны гол үр дүнгүүдэд хэд хэдэн их чухал үр дүнгууд гарч ирсэн. За тэрний нэг нь бол ер нь Монгол улсын хүн амын доторх энэ халдвартай хэлбэрийн уушгины халдвартай хэлбэрийн сүрээгийн тархалт нь бидний өмнө тооцоолж бодож байснаас бол 3 дахин өндөр гарч ирж байгаа. За тэгэхээр энэ 3 дахин өндөр гарч ирнэ гэдэг бол бид нар өшөө их хүч хөдөлмөр гаргаж ажиллах шаардлага байна гэдэг нь нэгдүгээр харагдаж байна. За дараагийн нэг асуудал нь болохоор манай эрэгтэйчүүдийн дундах сүрээгийн өвчил өндөр гарч ирж байна. Тэгэхээр энэ эрэгтэйчүүд ер нь эмнэлэгт хандахгүй байна уу? Эсвэл манай эрэгтэйчүүд хүнд хүчээр ажил хийж байна те гээд маш олон асуудлууд байж байна. Гэхдээ эрэгтэйчүүдийн эрүүл мэндийг хамгаалах, ханиалгаж байгаа тохиолдолд эрт эмнэлэгт ханддаг болгох, арх тамхиныхаа хэрэглээг багасгах те ийм асуудал бол аюул чухал байна гэдэг. Ялангуяа арх байнга хэрэглэдэг, тамхи өдөр болгон татдаг хүмүүсүүдийн дотор сүрээгийн тархалт бас өндөр, ханиалгах шин тэмдэг өндөр байгаа нь сайн гарч ирсэн. Тийм учраас энэ боловсролын байгууллагууд энэ хэвлэл мэдээлэлээр арх тамхины хэрэглээг эрс багасгах ийм шаардлага байна. Эрүүл мэндээ хамгаалах зөв боловсон аж төрөх энэ асуудал бол их чухал байна шүү гэдэг юм гарч ирсэн байна. За дараагийн нэг их чухал асуудал бол бас ер нь энэ сүрээгийн тархалт хот хөдөө сум ялгаагүй хаасайгүй тархалт их байна. Тэгэхээр бид нар ер нь энэ илрүүлтийг ер нь их сайжруулах хэрэг байна, шаардлагатай байна гэдэг юм харагдаж байна. За мөн манай иргэд ханиалгангуудаа зэрэг эмнэлэгт очоод би ханиалгаж байгаа сүрээгээр өвдчихж юу эсвэл өөр өвчин байна уу гэдгийг онцлуулахаас өмнө эмийн санд шууд очиж. Эмийн санд очоод нэг дуртай нэг эмийн санчийн зөвлөсөн эмийг аваад уучиж. Шинэ тэмдэгээ дараад тэгээд цаашаага нөгөөдг нь бүрийн эдгэрнэ гэж байхгүй. Сүрээ бол өөрийнх нь өвөргөц антибиотик ууж дээж эдгэрдэг. Тэгээд шинэ тэмдэгээ бүдгэрүүлэх, удаан хугацаагаар эмнэлэгт хандахгүй байх. За мөн халдвар таргаах ийм нөхцөлийг бүрдүүлж байна. Тийм учраас манай иргэд эмийн сан руу шууд битээ хандаач. Шууд өөрийнхөө эмнэлэг рүү юм уу, сумынхаа эмнэлэг эсвэл харьяа ойролцоо байгаа улс хувийн аль ч эмнэлэгт очоод үзлэг онцлогоо хийлээд хэрвээ шаардлагатай болвол харьяа аймаг дүүргийнхаа сүрээгийн диспансерт сүрээгийнхээ онцлогоо хийх юм шаардлагатай байна гэдэг зүйл харагдаж байна.